세메차녹두대 세마센베노 오지민자 박신 언어들 본대 이민 기체다 홈니 기체들 비트 야말야말 딕 베르 기체 비트 박샤 비트 박스테이 산다 자 오늘 야말 딕 베르 기체 기체소 өөр истагатай яа. Үнэн за. Хамтран ажиллаа. Зөө хамтран ажиллаа. За өөр. Гарын үүтэ. Намаа. За цагтны юм аа. За энэ гурван дэгийг өнөөдрийн хүн нэгний хичээлээрээ баримталж хичээлнэ. За багшин ширээн дээр нэг зураг тавьсан байгаа. За тэр зургийг бүгдээрээ багаараа ажиглая. Хамтраад юуны зураг байна вэ гэдгийг ажиглая. Хамтраад ажиглая. За юуны юу гарсан зураг байна вэ гэдгийг ажиглая. За ялцж дуусна. Дууссан. За аваад гараад ирээрэй. Ялц за ялц л байгаас гараад. Энэ одоо одоо галт юунаас үүдтэг вэ гэж байгаа зург нэ. Одоо тэгвэл энэ аян гол юу өвс ногоон дээр өөрөө өвс ногоон дээр байгаа гад болно гэсэн үг байна. Аа. Ана. Заавал за. Энэ олонгууд барилга барилаа 5 давхар барилга зург байна. Тэгээд энэ дээдлэлт нь барилга бариад юм аа зөөгөө тоосон масгаа зөөгөө хийж байгаа. За. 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 Эндээ хана энэ бас машины буруу энэ хүний ч гэсэн буруу энэ хүн урд хатгаа сайн хараагүй дээрээс нь нас сайн хараагүй энэ машин харин зам дээр машина тавьсан энэ машин болохоор өөр очлын гурвалжингүй энэ хүн тийм болохоор энэ машиныг харахгүй байгаа болохоор энэ хүн бид ч гэмтэй хаяртай. За за дараагийн за энэ хитэй өдөр машинууд явчих тэр олонгууд идэвчтэн энэ машины зам болонгууд улгаатай уралдаг болохоор урдаа хааруулж байна. За. За одоо батар байгаа одоо. Энэ хаалт идэх төлбөм хаалт энэ энгийн төлбөм хаалт эд нохоо Энэ насга чиргээлж хоноос хол. За. За дараагийн зургийг авч гал ширээрээ. За энэ. Азат гэн ачааллаа гал гарах юм байна. За өөр. За одоо. Амраа. Өөртөө сонсох тэгээ баримтаарай. А. Энэ тамаг уу гаш. Өөртөө шатчих. За, за өөр. За, уулцсан зүйл аваад ирээрэй. За, аваад. За, энэ нэг нь маш их бороо ороод үер болсон байгаа. Тэгээд одоо ийм гэр ийм хараалтаа одоо юу Үүрт тавтуулахгүй бол нэг яг юм хэрийн тим зориултын газар тавьсаа. Аа за. За. За бүгдээ самбарлуу ажиглая хүмүүстээ. За бүгдээ самбарлуу нэг ажиглая. За эхлээд зургийг өөр нийтдээр юуг харуулсан зураг байна вэ? Аюул. За аюул. Бидний эрийн тойрон маш олон зүйлийн
аюул асуудал гарч маа болцсохгүй юм үйл байгаа тийм ээ. За тэгвэл өнөөдөр бид нар юу үзэх гээд байна вэ гэдгийг бид нэрээ сонголтоо хараа. Нэгэн асара тавиад хичээлийнхээ сэдвийг сууж байна. Энэ шар багийнхан, ногоо багийнхан, цэнгэр багийнхан. За, өнөөдөр бүгдээрээ бүх хүүхдүүд өөр өөр гэсэн үүрэгтэйгээр өнөөдрийн хичээлд оролцсон. За, улаан багийнхан яг оо гэхээр багшийнхаа өгсөн тохиолдлыг уншаад өөрийнхөө төрсөн сэтгэлээ бусад багийнхандаа ярьж өгнө. За, цагаан багийнхан болонгод тэр тохиолдол дээр байгаа ямар тоо баримт дурдгацсныг бусад багийнхандаа ярьж өгнө. За шар багийнхан болонгууд тохиолдол дээр ямар сайн тал байгааг олж хараад бусад багийнхандаа тайлбарлаж өгнө. Ногоо багийнхан цэнгэр багийнхан болонгууд тэр тохиолдолд ямар зүйлийг шүүмжлэмээр байна гэдгийг шүүмжиж бусад багийнхандаа хэлж өгнө. За ногоо багийнхан болонгууд тэр тохиолдолд ямар хэлсэн бусад багийнхандаа хэлж өг. Ийм үүрэгтэй байгаа шүү. За юу гэдэг вэ? За одоо бүх хүүхдийн ширээн дээр багшны тохиол бичсэн хууц тавьсан байгаа. Тэрийг бүгд аваарай. За энэ. За энэс нэг аваарай. Энийг энэ цагсан дотор байгаа. За нэг. За тохиолдлыг уншихдаа бүгдэнд анхаараарай. Тохиолдлыг уншихдаа өөрийнхөө үүргийг бодоод доош тэмдэглэж ишаараа заяа. За 2 минут уншаа.
болдог гэр хорооллолт амьдардаг. Ангин 2 дугаар ээлжинд хичээлдэг. Болдог 18-аас 19 цагийн хооронд тавдаг. Тэдний сургуулиасаа гэртээ харих замын гудамж нь нарийн гэрэл муутай байдаг. Зам хөндлөн гарахад гарц тэмдэглэгээ байдаггүй. Нэг удаа бол хичээлээ тараад харих замдаа автомашин шүргүүлж хөлдөө хөнгөн гэмтэл авчээ. Сүүлийн 6 жилийн байдлаар зам тээврийн осол 7150 удаа бүртгэгдэж 7410 хүүхэд хүрсэн байна. Зам тээврийн осолын улмаас сүүлийн 6 жилд нийт 310 хүүхэд жилд 50 арай хүүхэд амь насаа алдаж байна. За бүгдээрээ энэ тохиолдлыг дотроо нэг бодож үзье хэсэг хугацаанд. Үнэн зүйлээ багшаа сонсныг хэсэг хугацаанд бодъё. Багш нэг асуулт асууя. Болдгийг гэртээ харах зам юу юм бэ? Хуу бай. За. Одоо нарийн гудам Тэгэхээр ямар аюултай байдлыг одоо тохиолдсон үү гэдэг. Өөрөөр замаар одоо хөндлөн гарахтаа, замаар одоо хөндлөн гарахтаа гэдэг одоо гэрлэн дэх байхгүй ч юм уу одоо одоо зам тэрий одоо хатин одоо юу хэлмэл байхгүй тэмүүд өсөө дээрээс нь одоо ямар нэгэн эрсдэлтэй газар муутай яваа. Юу хийхгүй юм байна. За, хэсэм бай. Зайлаа. Ихэнхдээ аюултай аюултай байдаг. За өөр хин арилах уу? За зөндөр хэлээ. Ихтэй аюултай. Гэрэл муутай, нарийнхан гудамжтай, хоол хүнстэй. За намай санаа гэлээрээ. Гэрэл муутай болохоор хажуунаас нь хүн ирж байгааг харахгүй, харин гэрлэн дахиагүй гарцгүй болохоор хаанаас ч юмээ гэрэл машин гаргаж ирнэ. Гэрлэн дахиа байхгүй болохоор нөгөө машин зогсох зогсож чадахгүй харанхуй болохоор машин хөөхд байгаач харахгүй. За өөр нэмс надаа цаа хэлээрэй. Тэгээд явахад бас гац байхгүй. За өөр нэмс санаа байна уу гэдэг. За тэгвэл бол. Одоо тэр юу тохиолдсон бэлээ? Машин шүргүүлсэн. Цаа хэлээрэй. Ат машин шүргүүлсэн. За цаа хэлээрэй. Тэш хараагүй. За өөр. За одоо бүгдээрээ үүргийнхаа дагуу багаараа ажиллаад үзье. За улаан багийнхан хамтраад энэ тохиолдлыг уншаад ямар сэтгэлдэл төрөмж төрөө гэдгээ багаараа хамтраад ярилцгаарай. За цагаан багийнхан болгоо энэ тохиолдлыг ямар тоо байдлаар багаараа хамтраад ярилцгаарай. За шат багийнхан энэ тохиолдол дээр ер нь ямар сайн тал ажиглагдаа гэдэг чад танад харагдаа гэдгийг багаараа хамтраад ярилцгаарай. За танаа багийнхан болгоод энэ тохиолдлоос юу шүүмжлэмээр байна? Thank you.
За, магаар яг хугацаа дууслаа. Одоо бүгдээрээ өөрийнхөө багийн ажлыг бусад багийн хамтаа тайлбарлана. За, улаан багаас эхлэе. За, хин гарч ирэв. За, бусдын дээрээ баримтлаж авна. Бусдын дээрээ баримтлаад яах вэ? Миний царсан сэтгэл маань шиг. Миний царсан сэтгэл маань болохоор яг энэ тийм их таарах нь учир нь 7410 хүүхэд сүүлийн 6 жил 7410 хүүхэд машины осол дарсан. Тийм болохоор тэгэхээр ч манай Монгол улсын бас ирээдүйн хүүхдүүд ирээдүйн хойч үед маань ямар нэгэн аюул гэмтэл тулгарч байгаа. За, өөр санаа нэмэх багийнхан байна уу? Улаан багийнхан дээр өөрөө санааг нэмж хэлэх багийнхан. Бас сэтгэлээ илэрхийлэх багийнхан байна уу? За, илэрхий. Мэдрэмжээ илэрхий шүү, тэ? Мэдрэмжээ. Нэг сар өчнөө олон мянган хүүхэд насварж байгаа манай ирээдүй хойч үеийн маань тоо цөөрсөөр яваад байна. Маш харамсалтай тий. Үнэхээр харамсалтай санагдаж байна тийм ээ. За тийм ээ. Одоо 10 цагийн үед хацамаар байна. Тэгээд сэтгэлээ. Тэгээд чиглэлээ юу одоо бидний мянган хүүхэд одоо гинжих байгаа. Тэнгүүд одоо ямар нэгэн байдлаар одоо машин дээр дайрах гэж байна. Тэгээд одоо ногоо хийхэд одоо бидний чиглэлээр одоо ачуу нэг өөрчлөж байна. За одоо манай ирээдүйн маань бас тий. За, за цагаан багаас. За, гарч ирээд байна да. Сүн байга анхаарал тас. Ямар ямар та байна? Хайрлаа гэсэн зугаагаас сотоо үүгээ дарин гэрэл муутай гад тэмдэгтэй байдаг. Тэгээд 6, 7000-ийн цаг 7310 330 юм уу тоо баримтлах. А, за. Тэгээд та байна гэж хэлж байна тийм ээ. За, өөр бас 2-р ээлжинд ороод 18-аас 19 цаг тавтаг болно. Зөв тий. Өглөө өдрөд бол хизээ тарч гисэв үү? Харамгүй асан цаг. За, баяр санаа хэлгээч. Өглөө 9:00-д Ай харамстай та баримтыг дуудчихэ тийм ээ. За сайн тал багаас шар багаас. За сайн тал энэ ихэс ер нь энэ тохиолдолд ямар сайн тал олж харав? За илэрээ. Нөгөө гэр хороолд амьдэрдэг яа тэр гэр хороолд амьдэрснээр хүмүүж сайн явдаг. А бас зам тээвэр автомашин чулуусанч үнтэй сайн тал харав. За, өөр нэг санаа байна уу? За, одоо тэгвэл шүүмжлэгч багаас. За, цигэр багаас. Юу шүүмжлэлтэй хандмаар энэ их тохиолдол татав? За, энэ гарч ирээд. Аав ээж нэг хүүхдтэй анхаарал хандуулж байгаа. За, өөр тэр хүүхдээ цаг орой өвөл болонгууд л нөгөө 18-аас 19 цаг гэдэг орой наргуу болдог. Тэгээд хүүхдээ орой тааж аваад нь санаа зовж аваад гэдэг шүү. За, тийм сонирх. За, өөр нэг. За, намайг гац, намайг ялаарай. Яа цаас нөгөө нь гэрлэн их бүдэг юм. Тэгээд замын атсан байхгүй гэж үйлж байна. Нөгөө тантагийн ажилтай хэлтер. За, тийм үйлдэг юм. Нөгөө бас багш нь 2-р ээлжинд оруулж байгаа юм шүүмжлэж байна. За. За, тогтоо бай. Багш нар өөрөө өснийхэн дараа аав ээжд нь хэлэхгүй ганцаар юм эцэг тэр зүг явуулахгүй хайхан үгүй гэж бодож. За. За, их мэ. Тэр олон одоо багшны мөрөө яагаад нөгөө тийм мөрөө хүүхдүүдийг хараад өрөө. Яагаад нөгөө хич үчирээд гэр багнаад 20 цаг юм уу 20 цаг 30 минут юм уу тийм заавар тэр орой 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 замчаа тийм заавар хичээлэх хэрэгтэй.
Тэгээд оруулъя. За, за. Нэмээ илэрээ. Энд хараа мэний алдаа хотын дараа буруу. Хотын дараа ядаж тэр хогёр хороололдо гэрлэн дохоо эсвэл зам тээврийн тийм гац гац дээр тавиагүй. За, их олон зүйл жимжтэй хандж байна тийм ээ. За, тэгвэл энэс гарах арга зам юу байга болов? За, одоо тэгвэл ногоон багийнхан энэ арга замуудыг хэлэхтэй тийм ээ. Багаараа ярилцсан багстай. За, болохгүй аюулаас. За, одоо тэгвэл ямар арга зам байна вэ? За, хэлээд аваарай. Тийм хэлээрэ. Манай багийн хэлээрэ. Аа, манай багш ээж аваад тоорох хэрэгтэй дээ. За, мэдээж баг насны хүүхэд ганцаараа замын хөдөлгөөнд орох аюултай гэж үзэж байна тийм ээ. За, өөр. Хоёр тал руу машин хараа. Өөрийгөө хамгаалж байна тийм ээ. За. За, утас хөтлөхгүй гэдэг юм аа. Тийм ээ. За. За, за, одоо бусад багаас нэг санаа ямар гарц байл. За, хэлээрэй. Амь хөө өөрөө хамаа. Өөрийнхөө амь насыг хамаа. За, өөрийгөө ямар ч хэлсэн яах вэ? Амь хөө хамаа сурах гэж байна. Тийм ээ. Би. За, хэлээд аваарай. Хэлээрэй. За, хэлээрэй. За, дараагийн хэлээрээ. Аа, ээж ээ, эртэл амь дээр байх хэрэгтэй. За, за, хин хэлээрээ. Багш наа хүүхдүүдэд өглөө оруулахыг өө багшлалтаа хэлээ. За, нэг ээж. За, дараагийн хэлээрээ, их маань хэлээрээ. Гэрлээ сайжруулах. За, замын гэрэлтүүлгийг сайжруулах гэсэн үг тийм ээ. Гэрэлтүүлэг. За, дараагийн хэлээрээ. За, их тарах гэж хэлсэн маа тийм ээ. За, за, багшны зүйл яа бүх хүүхдэд сая. Багшны зүйл бүх хүүхдэд сая. Болт зам тээврийн осолд орсон болтын буруу юу? Замын буруу юу? Жолоочийн буруу юу? Чи тэр бод их юм зэрэг бод. За, хэсэг хэсэг бод. Чи би л. За, хариусан үг заавал яагаад гэдгээ тайлбарлах хэрэгтэй шээ. За, за, намайг бас хэлээ. Чи би. Миний бодлоор замын буруу замд гэрэл байх. Яг л үгүй замд гэрэл байхгүй. Дээрээс нас гац байхгүй. Дээрээс нас хараа тэмдэг тэмдэгтэй эвж байхгүй. Багшаа би. За хэлээрэй. Гуруула буруутай. За. Яг гэвэл бол долонгод замаа сайн хараагүй. Машин гэсэн гүнгүүд явж байгааг хараагүй. Зам нь ямар ч тэмдэглээгүй. За, за өөр ихмээ. А энэ одоо нөгөө машины буруу, яа гэвэл одоо гэрлийн ямар яаж захта гэрэл өөрөө сайн тодруулах хэрэгтэй. Тэгвэл одоо ямар нэгэн тийм одоо машин дээр яаж захаа болоод одоо гэрлийг сайн тодруулах одоо хүмүүсийн анхаарал татах хэрэгтэй. За, за өөр. За. Яаж замын буруу. За яа. Яг гэвэл Тэгвэл багшны. Тэгвэл бол зам тээврийн аюулд өртөхгүй байх боломж байсан байна уу? Байсан, тийм ээ. Тэр байсан. Тэр яах нь вэ? Энэ бүхэн байсан бол бол зам тээврийн аюулаас өрсөн сэргийл чадах байсан гэж үзэж байна, тийм ээ. Тэр багаараа нэг ажил хий. За, ямар ажил хийх вэ? За, энэ цэвэр багийн хамтраад ялцж байгаа зам тээврийн ахлаас хэрхэн сэргийлэх вэ гэсэн хүүхдүүдэд зориулсан дүрийн тоглолт гээд. За, ногоон багийнхан, шар багийнхан хамт одоо зам тээврийн асуудлаас хэрхэн өрсөлдөж сэргийлэх вэ гэдэг бусад хүүхдүүдэд уриалга бичнэ. Уриалга. За, уриалга бичгтээ энэ цаас өгсөн байгаа. Энэ цаас дээр зураг мөр ашиглаад хийж болно. Сайн уу.
За хөрөө. Танаа хоёр баг, Улаан баг, Цагаан баг хоёр зам тэрийн остоос хэсэг зэргийж болох вэ гэдэг хүүхдүүдэд санамж өгсөн юм. Санамж гаргав. За санамжаа бас энэ цаас аваа. Ам цаас дээрээ багаараа хамтраа. За багаараа хамтраа. За санамжаа хийх. За 5 минут. За, хөндлөн харуулъя. За, бэлгэдэл тай цаанаа цочод. Баг тутаас болоод. Ингээд бэлгэдэл. Ингээд харуулъя. Чи
чи яаж хөөхдөө уучлаарай гадгүй бичлээс хатаа яв багач таваарай яв яв уучлаарай багш нэг шиг баруун дээр биш биш махана бас бас багш нэг шиг баруун дээр тийш машин хани багш хэлтнээр машины дуу шинээр сонсөй За пасева. За бүгд. За дөрөв дахь талаараа юу харуулж өгдөө вэ? Зам тэмрийн ослоос хэн сэргээхгүй. За яа сэргээлгээ санаа баг ихэн ярьсан цаа. Зам тэмрийн ха санаа шиг. Тэр маань хэлсэн. Хаа? Тэр Үний нгоон гэж байна. За. За, баярлалаа, баярлалаа. Чигэр баярлалаа, баярлалаа. За, чи нгоон баяр. За, өрөө хаан нэг юм Үгээр л юм нэмэг уулах юм. За сонсоорой хүүхдүүдээ. Чи хамраалаа. Хүүхдүүдээ гэрдэн дөгөөгөө миний үгээс хайрч хэлээ. Гастаа. Бай. За. Ойтой ишч байгаа. За давай нэг баг өрөөд гараад ирээрэй. За давай нэг баг өрөөд гараад ирээрэй. Шинэ байхан агараа. Гайсаа. Тэр барайдах юм уу? Дараа барайдач. За барай. За. Зам тэргийн мотоос уртлаа сервисэд хэрэгтэй шүү. Яагаад тэр сүүлийн 6 жилийн байдлаа 7150 хүрэх уртсан байна. Тийм учраас 2 плюс хай хасыг урайж байна. За, тийм баг урайлаг юм байна. За дараагийн баг нь санамж аа гараад ирэлээ. За санамж аа. За санамж дугаарыг дээрээ. Санамж хөөхдөө машины зам дээр тоглож болохгүй шүү. Тэгвэл хөл бөмбөг бөмбөг тоглоул хоёр талаас нь машин гарч ирээд чөлөө. За дараагийн баг За. За. Хүүхдүүдээ замаар гарахдаа гарцаар гараарай. За, ийм асуулт хүүхдүүдтэй үргэлж тий. За, багш нэг бичлэг үзүүлээ. За, тэр бичлэгийг бүгд анхааралтай харуулъя. Сергей. За. Зам
ажлаас бидний хэн сэргийлэх вэ? За өөр хэн сэргийлэх вэ? Ээ. За өөр хэн сэргийлэх вэ? Өөрийгөө. Бид өөрөө өөрийгөө яах вэ? Сэргийлэх ёстой тийм ээ. Хэрэв ээж аав нь ажилдаа завгүй бол бид ээж аагаа хүлээгээд хичээлдээ явахгүй чадах уу? Чадахгүй. За тэгэхээр бид нар ерөөсөө зам тээврийн остоос хэн өөрөө өөрийгөө сэргийлэх юм тийм ээ. За зам тээврийн остоос ямар ямар арга замаар сэргийлж чадах нь хамгаалж бас боломжтой бол бусдад тусдаг. Аха. За. За хичээлд идэхдээ оролцсон хүүхдүүдэд баярлалаа.